Байна уу? Байна уу? Байна уу? Сувдаа мөн үү? Аа, за, өдрийн мэндийг хүргэе. Өдрийг сайхан өнгөрөөж байна уу та? За, тантай одоо нийслэл Улаанбаатар хотоос худалдаа мэндчилгээ радиогоос холбогдсон байгаамаа. Юуны өмнө танд төрсөн өдрийн баярын мэндийг хүндэтгэн хүргэе. Байна уу? Байна уу? Яриа нь жоохон сул сонсогдоод байна. Аа, за, манай радиогоор дамжуулаад таны найз Facebook-ийн нэр нь Отгонбаяр Баттулга гэдэг найзаас нь мэндчилгээ илгээсэн байгаа. Илгээсэн мэндчилгээг нь дамжуулж өгөх гэсэн. Та хүлээн аван сонсох боломжтой байна уу? За. За, тэгвэл дамжуулж өгье танд. Юуны өмнө найздаа энэ сайхан өдрийн мэндийг хүргэе. Орчлон хорвоод шинэ хүн болон мэндэлж олон олон хүнийг баярлуулж байсан онцгой энэхүү өдрийн баярын мэндийг чамдаа хүргэж байна. Үргэлж сайхан нэмсэглээрээ ирээдүйгээ гэрэлтүүлж, саруул ухаанаараа зорилгодоо тэмүүлж, уужуу сэтгэлээр алдсаныг энэрч, уярал хайраар орчлонг зөөлөж яваарай. Энэ хорвоо ертөнцийг үргэлж сайхан нэмсэглээрээ гэрэлтүүлж, гээгүүлж яваарай. Өөртөө хүсдэг тэр л сайхан бүгдийг найз нь чамдаа ч бас хүсэн ерөөж явдаг шүү. Аз жаргал энэ хорвоогийн хамгийн сайхан бүгдийг хүсье. Төрсөн өдрөө сайхан тэмдэглээрэй гээд бяцхан үлгэр хэмээх сайхан дууг танд зориулсан байгаа ба. За, хоёулаа найзынхаа танд зориулсан дууг сонсоод эргээд холбогдъё. Та утсаа битгий салгаарай. Байна уу? За. За. Өнөөдөр төрсөн өдөр нь тохиож байгаа Сувдаадаа төрсөн өдрийн баярын мэндийг хүргэе. Аз жаргалын хорвоогийн хамгийн сайхан бүгдийг хүсэн ерөөе гээд Отгонбаяр Баттулгаас илгээсэн мэндчилгээг дөнгөж сая бид хүргэж дууслаа. За, эргээд холбогдъё байна уу? За, баярлалаа. За, тэгэхээр бидний бас бичлэг болон хадгалагдсан үлдэх юм. Энэхүү мөчид танд найздаа бас хандаад хэлэх үг байгаа болов уу? За, үнэхээр их баярлалаа найздаа. Гэнтэн байлаа. Баярлалаа. Хайртай шүү. За, тэгэлгүй яхаа. Таных амьдралын хорвоогийн хамгийн сайхан бүгдийг хүсье. Амьдрал нь үргэлж аз жаргалаар дүүрэн байхыг хүсэн ерөөе. Өдрийг сайхан өнгөрүүлээрэй, баяраа сайхан тэмдэглээрэй. За, баярлалаа. За, маш их баярлалаа, баяртай. За.